За, би Мөнхбандарал гээд үзэгчийнхаа хүслээр Өмнөговь аймагт ирсэн байна. За, тэгээ цаашаа олон газраар явна шүү. Манитайгаа хамт байгаарай. Эндхийн тэмээнүүд үнэхээр том, сүрлэг юм аа. Хүмүүс нь ч сайхан найрсаг байна. Өмнөговийн нар жаргах мөч үнэхээр гоё юм аа, үзэгчид минь. Монгол орн маань ямар сайхан газар вэ? Манайхаан дараагийн аялалдаа бид Өмнөговийн хамгийн сонирхолтой газруудаар үргэлжлүүлнэ. Subscribe болон like дарахаа битгий мартаарай. Хамтдаа Монголын гайхамшигыг үзэцгээе. Энд элийн амд ирлээ манайхаан. Зун болоод ч мөс хайлаагүй байгааг хар даа. Байгалийн жинхэнэ гайхамшиг байна шүү. Энд чинь Баянзаг гээд үлэг гүрвэлийн яс олддог газар юм байна. Ёстой сонин түүхтэй газар шүү. Эндээс харвал хонгорын элс үнэхээр гайхамшигтай. Тэмээ унаад элсэн манхан дээгүүр явах ямар ямар гоё гэж санана. Өмнөговийн энэ аялал үнэхээр гоё боллоо. Байгалийн өнгө, хүмүүсийн уриалга бүх сэтгэлд хүрч байна. Дараагийн аялалдаа уулзцгаая манайхаан.